Хувийн хөвшлийг энэ ажилд яаж татан оролцуулах вэ гэж? Яад хувийн хөвшлөлд итэр итгэлийг өгөх вэ? Засгийн газар одоо баталгаа гаргах юм уу? Эсвэл одоо энэ хуулиар ямар хамгаалалт байж ич төр хувийн хөвшлийн хүрээнд энэ ажлууд явах вэ гэдг нь хамгийн чухал. За түүнээс биш засаг одоо өөрийнхөө хийх гэж байгаа нэг үйлчлэгээний ажлыг өөрийнхөө дарамтнаас багсгаад тэр сургууль цэцэрлэг хувийн хөвшлөөр бариулчихыг тэр үйлчлэгийг нь одоо хувийн хөвшлөлд өгчихье гэсэн ийм санаатайгаар энэ хууль явна гэвэл би бол буруу л гэж харж байгаа. Цаг үеийн болсон маш чухал хуулийн төсөл орж ирж байна гэж харж байна. Тэгээ энэ дээр бол хуучин бол төр хувийн хөвшлийн түншлэлээр голдуу дэд бүтцийн болон улс орны томоохон төсөл хөтөлбөрүүд дээр үйлдвэр аж ахуйн байгууллагууд ажлын байр нэмэгдүүлэх гэдэг чиглэлээр нэлээд явж ирсэн бол одоо энэ төрийн үйлчлэгээний салбар руу бас орж ирэх гэж байгаа юм байна гэж би энийг бол дэмжиж байгаа. Энэ бол одоо бизнесийн хөгжил, улс орны бүтээн байгуулалтын цаашдаа бол үнэхээр хэрэгтэй хууль л да. Бүх хүмүүс бид нар чинь бас төрөөр төсвөөс ийн гэж хаад хийж чадахгүй одоо болдог олон жил том бүтээн байгуулалтыг сунжируулдаг ийм байдал бол амьдрал дээр байгаа шүү дээ. Юу нэгэд эн чинь бол дэд бүтцийн салбар барилга замаас ахуулаад энэ одоо үйлчлэгээний салбарт хүртэл нэвтрэх байх л да. Төрийн байгууллагын офисын үйлчлэгээс ахуулаад авто машины үйлчлэгээнд бүгд л нэвтрэх байх. Өргөн хүрээнд хамарна л да. Тэгэхээр энэ хууль маш сайн одоо чамбай гарах хэвээр. 2022 оны 1 сарын 1-ээс эхлээд энэ нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хууль хэрэгжиж эхлээд явж байгаа. Шинэ хууль. За тодорхой хэмжээнд энэ хууль эрх зүйн хувьд эдийн засгийн хувьд энэ бий даах юм боломж болцоотой болж явж байгаа. За гэхдээ энэ хуулиар одоо эргээгээд энэ хотын бий даасан байдлууд одоо хомогдох энэ одоо ийм хандлагатай юм шиг харагдаад байна. Тэгэхээр энэ юу гэж хэлж яаг нөхөөр нэг сагсан дотор ерөөсөө томоос эхлээд жижиг хүртэл бүх ажлуудыг нэг сагсан дотор хийгээд нэг одоо газар төвлөрүүлээд явах нь хэр одоо зохимжтой юм бэ? Хувийн хөвшлийн тэр одоо үр хэшиг сайттай тэр менежментийг төрийн үйлчлэгээний салбар руу оруулж ирэх гээд байгаа болохоор зэрэг чухам яг ямар одоо арга замаар яг энэ хууль энэ хэрэгцснээр яг ямар арга замуудаар энэ хувийн хөвшлийн илүү орж ирэх сонирхол нь төрөх юм.